Ингээл сургууль руу алхаж ирсэн чинь нэг ихтэй цаашаа хараад зогсож байсан. Тэгээ би цаашаа ханд ингээд нилээн тулцсан цаашаа зогсож байгаа нь одоо бодвол би идэж байгаа юм байлгүй те. Ингээл зүгээр юу ч удаагүй ингээд бодоод ингээд явж исэн чинь тэр хүн шууд эргээ хасан чинь юмаа гаргацсан. За сайн уу залуусаа. Сайн уу. За хаа юмтаа чи өмнөх дугаар маань та бүхэндээ хүрсэн. За тэгээ дараагийн дугаар маань одоо энхүү эхлэх гэж байна. Тэгээ энэ дугаар дээр маань за манай мөглөө маань нэмэгдэж орж ирсэн байгаа. За өмнөх дугаарын хувьд бол би тэгэхэд тандалт ерөнхийдөө бол авах гэж тиймэрхүү сэдвээр за тиймэрхүү хувцалттай байсан. За тэр тандалтын хувьд тэр одоо дугаарыг хийсний дараа биднэрт юу тохиолдсон бэ гэхлээр хувь чатаар айгүйх доромжилсан үг хэллэгээр маш олон тексттэй тийм мессежүүд ирсэн. За тэгээд бас давхар дахиад одоо эд эрхтнийхээ зургнуудыг бас явуулсан. За одоо ажлын чат руу одоо ажлын пэйж хуудас руу хүртэл одоо доромжилсан одоо занл хийлсэн гэх мэтчлэн айгүй олон тийм дарамтууд бас хажуугаар ирсэн. За тэгээд тэрний бас хажуугаар бас одоо манай охтууд маань одоо олон тиймэрхүү хувь чатнуудын зургнуудыг явуулдаг ч юм айгүй олон санал хүсэлт ирүүлсний дагуу за би тэгээд за дараагийн дугаараа хийх ёстой юм байна гэж шийдээд энэ удаагийн дугаар маань эхлэхэд бэлэн болж байна. Одоо миний хувьд гэх юм бол миний зургийг ингээ ашиглаад тэгээд би юм шиг дүр хэсгээд хүмүүсээс мөнгө зээлж лойвэрдах ч юм уу эсвэл ингээ миний зургийг тавьчаад би ингээд нэмэх 21 бичлэгээ явуулна шүү, шалтан зураг явуулна шүү, эсвэл одоо ямар нэгэн байдлаар секс хийж байгаа тийм бичлэгээ явуулна шүү гэж хүмүүсийг лойвэрдэж мөнгө салгадаг байдаг аахгүй. Тэгээ би тэрийг мэдгүй тэнгууд хүмүүс над руу DM request дээр одоо ингээ явуулдаг. Хүү эн чи муу юм уу? Энэ яг мөн үү чи өөрөө мөн үү гэдэг. Тэнгууд намайг танихгүй мэдгүй хүмүүс бол одоо энэ охин л ингээд лойврдаа яваад байна. Энэ хүн л хүнээс мөнгө зээлээд өөрийнхөө бичлэгийг дараа яваад байна гэж бодох юм. Тэгээ энэ чинь зөвхөн надад тохиолддог асуудал биш байхгүй юу? Одоо ингээ охтуудад зөндөө иймэрхүү юмнууд тохиолддог. Хэн нэгний зургийг ингээд хамаагүй зөвшөөрлөгүй ашиглаад. Энэ чинь бол ерөөхдөө нэр төрд халдж байгаа одоо нэг хэлбэр шүү дээ тийм. Харин тийм. Тэгээ одоо жишээлбэл энэ охин зээлсэн мөнгө өгөөч гэх. Тэнгүүд ингээ профайл дээр ингээ миний зургийг ингээ тавьсан байхгүй. Тэгээ одоо ингээ доор нь энэ охин зээлсэн мөнгө өгөөч арга гадаад зургийг нь тавьж байна гэдэг ингээ миний зургийг тавьсан. Тэнгүүд хүмүүс энэ бол намайг л гэж бодож намайг танихгүй мэдгүй хүмүүс бол за энэ ч нэг л за тэнгүүд охин байна л гэж болгоо. Өөрийнхөө халуухан бичлэгээ зарыг гоогоо бонус өгөн шүү. Найдвартай залуучууд чат бичээрэй. Худлаа үнгүй юм хайсан малнууд зүгээр л алгасчаараа ингээ миний зургийг тавьсан байхгүй. Одоо энэ бол зөндөө байгаа. Та үйд тийм бах та. Тийм одоо ингээ порно зарна гэдэг миний зургийг бүрүү. Тийм. Хүүд мэдгүй хүмүүс одоо намайг тэрэнд нь одоо байгаа гэж бодно шүү дээ. Ямар үйдсэн юм бэ тийм. Хаа орой минь 21 унтаагүй сэрэлдээд хөвтөж байгаа залуучууд байна уу? Өөрийн тавьж байгаа бичлэгээ. Бас 20 гаруй монгол порно үгүй чатчихлээ. 20 гаруй байгаа байхгүй юу? Юу? Харин тийм. Юу? Харин тийм би одоо бүр гайхаад. Гэтэ ер нь бол ингээд одоо жишээлбэл ийм юмыг одоо чи угаасаа ингээд чиний тий өөрөө чи ингээд зүгээр ингээд Instagram болон Facebook дээр хийсэн байгаа ингээд зургийг чинь зүгээр нэг тий нөгөө stalker account орж ирснээ скриншот хийгээл дуртай группүүд рүүгээ дуртай пэйжүүд рүүгээ ингэж юм хийж чинь тэгж түгээгээл цаашаа үзүүлтэл гэсэн үг л дээ. Аач бол ер нь бол гэмтэрэг шүү дээ. Хэрэг байхгүй юу? Одоо ингэ чамд харагдаж байгаа хэд чамд харагдахгүй хэд байгаа бол гэхлээр бас амар байгаа. Тийм би бол одоо энэ чинь мэдэхгүй шүү дээ. Хичнээн цаана байгаа юм блэ. Гэтэ энийг бол ерөнхийдөө зүгээр өнгөрөөж болохгүй. Би бол мэддэг газар нь мэддэн гэж бодож байгаа. Тийм шүү дээ. Гэтэ одоо угаасаа тийм нөгөө нэг юу байгуулагдсан байгаа сте цагдаагийн ирүүдээр тийм юу сошиал медиа тийм одоо тэд нар чинь болохоор ингээд чи ийм зураг хийж байгаа учраас л чамд ийм юм ирж байгаа. За наадах ч бүр үнээр гол баялтай. Гэтэ яагаад тэгж хизээд гадаадд нэг үзэсгэлэн болсон шүү дээ. Нөгөө хүчирхийлэлд өртсөн, хүчндүүлж ийсэн, бэлгийн дарамтанд өртсөн эмэгтэйчүүдийн яг тэр үедээ өмсөжсэн хувцснуудаар галерейд галерейд тэнд биеийн тамирын хослолтой пүүцтэй үнэ хувцсан. Харин тийм. Яагаад хүний гадаад хувцаар нь энэ заавар өгөөш болох ёстой гэж бодох ёстой үгүй байхгүй юу? Яа тийм эмэгтэй хүн гоё байгаа залуунасаа зурган дээр буулгаал эзэд ингээ гоё сайхан гарцсан байгаа зургийг өө ямар гоё хүн бэ гэд хайчихгүй ёстой нэг за нэг мөөмний зураас гарцсан байх юм бол өө энэ ёстой мөөм хэлгэцэн баг та мөөмө гаргацсан байна гэл
Яг үндэ тэр комеди бичиж байгаа хүмүүс дандаа эмхтэй шүү амар муухай. Яг үндэ тэрийг харахаар атаархал гэж би боддог. Өөрөөс нь гоё эмхтэй хүн амар гоё зураг хийцэн байхад тэрийг гоё үлээгээд аваад лайк дарчих чадахгүй доор нь өстой яамын ингэсэн тэгсэн энэ ягхан байх уу ч гэж байгаа шиг. Тэр бол мэдээж тиймэрхүү зургнуудыг ч одоо бид нэр энэ над руу юм бэлгийн дарамттай мессеж бичээсэй эсвэл намайг хараагаасай эсвэл би ийм юмныхын зургийг авахын сан гэж юусоо хийгээгүй шүү дээ ерөнхийдөө бол. Тэгээ яг энэ одоо манай контентыг үзэж байгаа хүмүүс ер нь бол угаасаа л бүх төрлийн хүмүүс үзэж таараа тий. Окей за тэгэнгүүтээ тэр хүмүүс одоо юу гэж тэр хүмүүст хандаж юу гэж хэлхийг хүсэж байна вэ гэхээр окей за эмэгтэй хүн угаасаа л гоё сайхан байх эрхтэй тий. Үнэхээр одоо юу гэдэг одоо байдаг л гоёороо л байвал гоё үстэй тий. Тэгэхгүй одоо тэрийг одоо юу гэдэг чинь заавал нөгөө нэг утгаар нь харах гайл тий. Одоо окей за өстэй энэ өстэй хөхөө ингээ хийлгцэн байна. Энэ ямар мөнгөөр гихгүйгээр тэрийг яагаад гоо зүй талаас нь харж болдгоо юм бэ? Тий. Яагаад гоо зүй талаас нь харж болохгүй байгаа юм бэ? Тий. Нэг удаа ч гэсэн ядаад тий эрэг хандлагаар харж үзээч ээ, тий сураач ээ гэж л одоо бас хандж хэлмээр байна. Гэтэ энэ чи сая юу яагаад тий. Одоо ер нь бол та гурав бол ер нь би ингээд одоо жишээлбэл хай унтаа чиг болвол гарсны дараа ингээд сэтгэлдлүүдийг ингээд харж байгаа шүү дээ тий уншиж байгаа. Окей. Ер нь ингээд ярилцж байгаа одоо тэр комментүүдийг харж байгаа хгүй. Тэгэхээр манай гурав бол ер нь тодорхой хэмжээний юм сэтгэл зүйн одоо юу хин юм одоо жоохон юм тийм юмд орсон эргэлтэнд одоо энэ бол эргээр биш сөргөөр шүү дээ. Тэгээд одоо миний мэдхийн лав энж болвол бүр үнэхээр хэцүү байсан болоод инстаграм дах баг их зургуудаа бүгдийн те устгаад тэгштэй бүгдийг устгаад тэгээд одоо нөгөө жигнэрээ одоо та бүхний хүснээр те энгийн зургуудаа хийж байгаа байхгүй. Гэтэ яагаад бид нэр зүгээр л нэг окей те манай энж болвол ийм хүн те манай хулан болвол ийм хүн гэж хүлээж аваад тэгээд яагаад зүгээр л таалагдсан бол лайклаад те таалагдаагүй бол яагаад зүгээр скрин хийгээд байхгүй. Зүгээр нэг асуудал хөндөөл ингээд нэг 3 эмэгтэй хүн суугаад нэг асуудал хөндөөл зүгээр л нэг юм яриа суудсан чинь амар муухай сөргөөс нь харж байгаа байхгүй. Одоо өмнөдгтөр гурлаа ингээд жоохон инээлж минэлдэ те ийм ирсэн ч гэсэн чинь яа наа би наа чи яг ийм баха заахаа гэж ярьсан байсан чинь доор нь та гурав яагаад инээгээд байгаа юм? Дуртай байгаа юм биш үү гэсэн коммент өгсөн байхгүй. Баахан дуртай хүүхнүүд яасан дуртай байгаа юм шүү. Тэгэнгүүтээ та нар өстө биднийг бүгдийг хэлээд энэ мэлээд байна. Тэрэн дээр бол бид гурав энэ яг ийм юм хийдэг бүлэг хүмүүсийн тухай ярьсан хгүй ийм эрэгтэйчүүд гэж ярьсан болохоос биш бүх эрэгтэйчүүд гэж яриаг байхад та нар өстө бүх эрэгтэйчүүдийг ингэж хэллээ. Та нарт ингэх хэрэг байхгүй. Яг гэхдээ манай өмнөх хайд унтаажиг болохоор ер нь бол ихэнх хүмүүс нэмсэн шүү дээ. Үнэхээр юм байдаг. Яг бол октод те амар олон октод байсан шүү дээ. Ийм асуудал бид нарт амар тулгамцаа ингээд дээрэс нь сайн яжгаар саар гихчээр те гоё нэвтрүүлэг байш шүү. Дахиад өргөжлүүлээрээ надад бас ийм юм тохиолдсон. Надад амар хэцүү байдаг. Тэгээд би бас нөгөө манай нэвтрүүлгийг шеэрлсэн гэж гараад ирдэ шүү дээ. Шеэрлсэн лөө ингээд хайлт ороод үзсэн чинь нэг охины тийм шеэрлсэн капшн тиймс ахгүй. Би одоо 16-тай. Тэгээд би дандаа л ийм 10 жилийн формтой. Би ямар ч тийм надад угаасаа тийм муухай одоо тийм ил задгаа зураг байдгүй. Гэхдээ над руу том ах нар дандаа ийм юмны зураг явуулж намайг айлгадаг. Формны зурагтай байгаа хүүхдийг тэг яа ий гэсэн байгаа байхгүй. Тэгснээ нөгөө юмныхаа зургийг явуулсан гэж байна. Тэр бол үнэхээр байж болохгүй асуудал байхгүй. Тэгээд энэ дээр бас нэг надад нэг коммент байна. Одоо ингээд бага насны хүүхэд за тэнгуүтээ бас өсвөр насны охтууд те тэр ч одоо өсвөр насны охтууд шүү дээ. За өсвөр наснд бид нар нөө шилжилтийн нас гэдэг одоо нэг те сэтгэл зүйн хувьд ингээд нэг тийм дээшээ доошоо тийм савлгаатай аюу хэцүү үе байдаг. Надад ч гэсэн тийм үе байсан. Бид бүхэн тэр бүгдийг одоо туулаад гарсан. Тэр үед угаасаа сэтгэл зүй ямар амар байдаг үлээ те амар эмзэг ингээл тэгэнгүүт тэр хүүхдүүдэд одоо бид нар тийм юм ирэх бид нар яаж хүлээж авч байгаа вэ? За тэгэхэд тэр амар одоо эмзэг байгаа те эмзэгсэн байгаа. Яг тэр шилжилтийн тэр ариун нандинтай юм зүр цэцэг шиг тийм одоо бүр нэг юм яг нэг ийм гэгэлзэр үе идэг шүү дээ. Яг тэр үед нь одоо хизээч амьдралтаа мартахааргүй тийм тар толботой болвол яах вэ? Бүр сэтгэл зүйн тийм. Бүр одоо нэг юм сэтгэл зүйн одоо магадгүй нэг өвчлөлийн одоо суурийг тавьдаг ч юм уу. За тэр байна. Тэгээ нөгөө нэг нь болохоор одоо энэ айгүй олон гэмт хэрэгүүд гэр бүлээс бас амар хамаатай юм шиг надад санагддаг. Одоо нэг Монгол арга гэлгээл хүүхдүүдэд зодож модоо тэнхтээд. Тэнгүү тэдний чинь ард хүүхдүүд ээж авдаа хэлэхээс айдаг. Одоо яана ээж ингээд намайг зодондоо ээж ингээд ингэн
тэрний оронд зүгээр одоо ингээд ээж аав нар одоо ялангуяа өсвөр насны хүүхэдтэй бол эр эмгэлтгүй ялангуяа охтуудтайгаа амар дотн байх хэрэгтэй юм шиг надад санагддаг. Одоо нэг найзууд шиг байдаг штэ тий. Одоо ээжтэй ээж өнөөдөр ингэсэн тэгсэн гэх нэг тийм ингээд байхгүй байгаагаасаа болоод одоо эцэг гэхээс айж имээдгээсээ болоод одоо тийм зүйлүүд хэлж чаддгүй тий. За над нэг юм шиг за одоо энэ ингээ ингэчих юм бол одоо ээж ингээ аав ингээ одоо ах ингээ нэг чинь ингээ гээд ерөөсө тэгэхээр хүүхдүүдтэйгээ дүү нартайгаа одоо ялангуяа өсвөр насны хүүхдүүд амар тэгэж нарийн ярилцаж одоо байнгын ингэж одоо аюу тийм дотн байх хэрэгтэй юм шиг надад санагдаад байдаг байхгүй юу. Өмнөх дугаар дээр чинь бас бид зөндөө ярьсан. Тэгээ тэрнээс хойш дахиад бас ирсээр байсан чатнууд. Тэгээ тэнгуут тиймэрхүү мессежүүд ирсээ. Одоо бүхсний чинь нөхрөө одоо бол хилээ хиймээр байна. За хуруугийн чинь хөхмөр байна. Хөлийн хуруугийн чинь үү? Тий хөлийн хуруугийн чинь. За тэгээд эрхнийхээ зурнуудыг явуулчихж байгаа. Толныхоо өмнө ингээд зураг аваад за тэгээд ингээд дотуур өмдөө шувтлаад зураг авсан байна. За тэгээд өөрийнхөө царайг бас явуулсан байна. Одоо энэ чигийг үзүүлж байгаа зургууд болохоор бид дөрүүлэнд нь ирсэн тийм зургууд байгаа даа. Тийм. Тэгээд дөрүүлэнд нь ирсэн. За одоо энэ бол ингээд юм WhatsApp baby тийм description-тэй одоо явуулсан байгаа. За тэгээд иймэрхүү мэтийн айгүй олон одоо бэлэг хэрэгтний иймэрхүү бэлгийн дарамтууд айгүй ирж байна. Би ч нөгөө юу хийсэн шиг үний шиг би ч нөгөө чатууд хүлээж авдаг гэсэн зэрэг тийм чатууд ирдэг мөртлөө яг нөгөө зураг ирж байгаагүй гэсэн чинь нөгөө таадад ирсэн шиг бүр ингээд те зураг ирж байгаагүй яг би бодит дээр нь харсан байхгүй юу? Удамжинд явж байгаа. Тэр чинь ярьсан шүү. Нэг эрэгтэй хүн цаашаа хараад зогсчихсон. Би тэр үед бас жоохон л 8 9-р анги багт байсан. Төвхөө өрөөл өглөө 8 хичээлдээ гэрээсээ ингээд сургууль руу алхчихсан чинь нэг эрэгтэй цаашаа хараад зогсчихсон. Тэгээ би цаашаа ханд ингээд нилээн тулцсан цаашаа зогсож байгаа юм. Одоо бол би идэж байгаа юм байлгүй те. Ингээл ингээд зүгээр юу ч удаагүй ингээд байд явж исэн чинь тэр хүн шууд ирээ харсан чинь юмаа гаргацсан. Ингээд хөдөлгөөд гараараа оролдоод өөрийгөө чи над руу гүйсэн байхгүй юу? Одоо нөгөө нэг ээж аав харин гэтээ штэ нэг хэсэг үнэхээр их тийм хүмүүс маш олон байсан. Амар их байсан тий. Манай нөхөрлөө амар хараад энэ хүнтэй энэ гэтээ нэг ийм төрлийн нэг хідэн хүмүүс байсан юм шүү. Одоо жишээлбэл манай ээж аав хоёр ингэ хэлэхдээ тэгдэг байхгүй нөгөө сезон эхлэхийг л тэгдэг штэ. Хавар хааш нэгдэл тий нөгөө нэг асуудалтай хүмүүс ч гараад ирдэг. Надтай болохоор энэ чинь саяхан штэ. Юу штэ бүр сая өнгөрсөн жил байхгүй юу? Өнгөрсөн жилийн намрал дуусаад нэг өвөл болох гэж байсан. Тэгээд номын сан тараад төлөвшүүрийн тэрэд явж исэн чинь болтойтой гэхдээ готлох хүн байсан байхгүй. Тэгээ манай найз зөвхөн намайг суугатаа явчихсан. Хөөе энийг хартаа гэд би юу гэхийн завдалгүй нөгөө хүн чинь хашаа тавиад явах шиг болсон байхгүй юу. Тэгээ яг битээр зам гарах гэсэн чинь артлт ирсэн нөгөө болтойгоо жигнэсээ намаанагийн хилдгээр бүр ингэсэн. Арт бүр тулаад ирсэн. Тэгээ бит хоёр чинь нөгөө юу гэрэл харах мантай. Шууд нөгөө нэг гэрэл хамаагүй зам хөндлөн машин замаар зам хараагүй жаахгүй. Тэгсэн нөгөө хүн дагаагүй жаахгүй. Яа нэмэр юм бэ? Одоо жишээ нь гэхэд ийм комент байгаа. Цаадуул чинь та нарыг зүгээр л янхан гэд харчихсан байна шүү дээ. Oh my god. Тийм болохоор Монголд янхны газар маш их хэрэгтэй байгаа нь харагдаж байна шүү. Одоо зүгээр л нэг 3 эмэгтэй хүн асуудал хөндөөд тойр цугаа юм ярьсны төлөө яг яхан болчихж байгаа байхгүй юу? Тэнгүүд энэ хүний доор reflected эмэгтэйчүүд үнэхээр энгийн Facebook дээр хүн рүү чи ийм зүйл ирдэг штэ задгаатай ч биш гэсэн байгаа. Энэ бол үнэхээр үнэ. Зөв зүгээр байгаа эмэгтэй хүн л хүртэл тэгдэг байхгүй юу? Тэгэхэд зүгээр ингээд бид нарыг энэ асуудлыг хүнсний төлөө энэ хүн ингэж бид нарыг яахан гэж байгаа байхгүй юу? Одоо энэ бол үнэхээр байж болохгүй. Тэгэнгүүтээ Батболд Баян далай гэсэн Facebook таягаас хаанхын матрууд юу гэж солиороод байгаа юм бэ? Ялангуяа тэр голын хол зүгээр л найз залуучин ч залхуураад хай гэж бичгээргүй хүүхэн байж юу гэд том яриа шаагаад байгаа юм бэ? Өөрлөж игдүүцгүй их л таашааж байгаа шинжтэй инээж хөхрөөд айлгүйтэд л унших юм. Балер чатуудаагийн устгаагүй, блоклоогүй ямар учиртай юм бэ гэж байна. Одоо бид нар яагаад энэ чат мессеж одоо энэ баримтуудыг байлгаад байгаа вэ гэхээр илчлэхийн тулд энийг зогсоохын тулд бид нар энийг байлгаад байгаамаа. Бид нар дуртайдаа энэ муухай мессежүүдийг хадгалаад уншаад сэтгэл санаагаар унаад байгаа юм бол огт байхгүй. Энийг бид нар зогсоохын тулд ингэж байгаа гэдгийг бас та нар жоохон башин төлөө байна. Тэнийг сонин бодолтой хүүхнүүд вэ? Ядаж байхад царай муутай юм а хэмжээнд таарсан хүүхнүүд юм да. Гэснээ
энэ гурыг тоож чат бичиж байгаа нөхдүүдээс ямар олигтой чат эрхэвдээ хаахаа. Угаасаа алцгансан өөрсдөө их юмд бодсон эр хүний хиймэр унгаасан алцгар хүүхнүүд байж. Цаашид наад яриагаа бодож ярихгүй бол жигнэсээ дарамтлуулах үедээ цус ихтэй аавын хүү байдгийн штэ тэнэг гурваа амаа ай. Тэгээд бид нар ингээд муу талыг хараад яриад байгаа юм биш шүү. Тэгээд манай одоо контент хаантаа чи ихний дугаарын доор зөндөө олон хүмүүсийн гоё комментууд байсан, дэмжсэн, зөв одоо асуудлыг хөндөж ярьж байна. Амжилт төсөй дахиад хийгээрээ гоё вэ шүү. Энэ хүмүүсийг зогсоох хэрэгтэй гэх мэтлэн зөндөө ихэнх эрэгтэй хүмүүс, эмэгтэй хүмүүс бүгд ингэж бид нэр маш их дэмжсэн коммент ирсэн. Тэр хүмүүстээ маш их баярлалаа. Байнга мэдэртэй хамт байгаарай. Тэгээд ер нь бол энэ хүмүүстэйгээ нийлж одоо та бүхнийхээ комментэд тулгуурлан бид нар энийг зогсоохын тулд одоо хийсээр байх болно. Тэгээд та бүхэндээ дахин баярлалаа гэж хэлмээр байна. За бид нартай адилхан дарамтанд орж байгаа сошиал бэлгийн хүчирхийлэлд өртөж байгаа. За тэгээ магадгүй хэн нэгэнд хэлж чадахгүй байгаа ч юм уу те. Айж байгаа. Тиймэрхүү хүмүүс байвал баримт нотлохотой бүх юмаа бид нар лөө ингээд явуулаад асуудлыг ингээд шийдүүлж болно. Бид нар харин мэдээллийг чандлан нууцлана. Тэгээ бид нар аль болох тэр асуудлуудыг чинь шийдэж өгөхөд тусланаа. За тэгээд эмэгтэйчүүд маань зөрөгтэй, хүчтэй агаараа бид нарт хандаж болно. Нээлттэй шүү. Тэгэд хохирогч байхаа болцгоё. За тэгээ дараагийн дугааруудаар илүү одоо баримт нотлохоон дээр суурилсан. Тэгээд холбогдох байгууллагуудтай хамтарч хийх болно. Тэгээд энэ удаагийн дугаар энд хүрээд өндөрлж гин хамт байсанд баярлалаа. Тэгээд баяртай. Баяртай.